Үзэгч та бүхэн бүрүү гарагийн цагийн үр дүндээлийн хөтөлбөрөөр Монгол Улсын Ерөнхийлөгч Халтмаагийн Баттулаг Швейцарийн холбооны улсын ерөнхийлөгч Симонета Сомаруга нар уулзлаа. Улсын хурал орон нутгийн сонгуулийн хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Оюуны өмчийг эдийн засгийн эргэлтэд оруулах хууль батлагдлаа. Оюуны өмчийн эрхийн хамгаалт хийгдчихэд эдийн засгийн эргэлтэнд оруулах үйл явц буюу инновацийн үйл ажиллагаа болгох процесс нь манай улсад орхигдоод байгаамаа. Эрдэнэс 5 толгой компани иргэдэд ноогдол ашиг хуваарилсан тохиолдолд 1072 шиг хувьцаанд 55,000 орчим төгрөг ноогдох боломжтой тухай эдийн засгийн булангаар хөндлөө. Уулуурхай салбарт мөнгөн ус ашигласнаас болж өнгөрсөн онд 1 сумын 12 хүн хордож худаг ус бохирдсан хэрэг гарсан. Салбарын мэрэгжилтнүүд мөнгөн усны хэрэглээг хэрхэн хянаж байгаа талаар сурвалжиллаа. Эрүүл мэндэд маш сөрөг нөлөөтэй төв мэдрэлийн тогтолцоо нөлөөлдөг ийм бодис байгаа. Тэгэхээр хүмүүс тэрийг одоо үл хайхраад одоо хүртэл ашигласаар байгаа. Малын эмийн замбрааг хэрэглээн иргэд хавдар мэдрэлийн тогтолцооны эмгэгээр өвдөх гол шалтгаан болдог байна. Хятадын Ухаан хотыг орхин гарахыг хориглосон шийдвэр өнөө өглөөнөөс хэрэгжиж эхэллээ. Эх оронд тол дэлхийд дахин тулж өнгөрсөн эдгээр болоод бус зүйл явдлын мэдээллийг 20 цагаас цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр бүлээн авч үзээрэй.